За 11-11-т энэ хэрэгслийг бүртгэх гэж байна л да. Тэгээ хэрэгсэл түүний удирдлагын системийг бүртгэх гэж өөрчлөх юм байна. Тэгээд сүүлийн үед юм болсон л да. Энэ нисгчгүй нисгэх хөрөмж, дорон гэх те. Энийг баг сэргийн зориултад ашиглаж болдог болсон. Маш амархан өөрчлөлт. Хуучин 1-2 жилийн өмнө бол энэ манай гүрш орноо Бээжин гот энтерт бол чөлөөтэй зардаг байсан байхгүй юу? Одоо сүүлийн хэдхэн сарын мэдээлэлээр бол тэр бүх юмнуудаа төхөөрөмж бүгдийг хураагаад авсан байна. Дорон зардаг дэлгүүр ажиллагаа байцсан. Бүх дороонуудыг бүртгэлтэй болгоцсон байна. Энд одоо энэ юм орж ийн үү орохгүй юу? Энэ талаар тодруулъя. Бас мэдээлэл цуглуулгач гэж ашиглаж гэлж шүү дээ. Тий. Энэ төхөөрөмж ажлын хэсэг ахлагч хариулъя. Анар гишүүн. Гамбат гишүүн та яг энэ таны энэ саналыг тусгаж энэ дээр оруулсан байна. Зөвхөн улсын агаарын хөдөлгөөг буюу агаарын хөдөлгөөг бүртгэлжүүлж гэртэлгээжүүлэх байсан бол орчин үед одоо нисгчгүй нисэх хэрэгсэл за бүр тэрж байтугай нисгчтэй нисэх хэрэгсэл ч гэсэн нөгөө удирдлагын систем, алсын зай удирдлагын системтэй болсон. Тэрийг ч гэсэн үндэсний аюулгүй байдал болон аюулгүй байдлын зүгээс бүртгэжүүлэх хянах шаардлагатай болсон учраас энэ залтыг нэмж оруулсан байна. Тэгэхээр энэ зүйл залт яг таны санаа зовчгийн дагуу энэ залт нэмэгдэж орсон байна гэж.